Сүүлийн хэдэн жилд дэлхийд даяар цахилгаан машин буцалж байна. Харин тэр дунд нэг л зүйл сонирн байна. Хятадын цахилгаан машин дэлхийд хамгийн хямд, хамгийн технологийн дэвшилтэй болсон ч Америкийн зах зээлд нэвтэрч чадсангүй. Яагаад тэр вэ? Мөн яагаад цахилгаан машинууд шатаж байна вэ? Бүр зарим нь хаягдал талбай дарагдаад байна гин. Өнөөдөр бид үүнийг нухацтай задлаа. Хятад улс 2024 онд дэлхийн EV зах зээлийн тал хувийг дангаараа удирдах байлаа. BYD, XPeng, NIO гэх мэт брэндүүд нь Tesla-г шахаж эхэлсэн. Гэтэл Америкийн нэгдсэн улс үүнийг аюулгүй байдал занал хийлэл гэж үзэж хатуу хориг тавьсан юм. Америкийн тал юу гэж үзэж байна вэ? Орчин үед цахилгаан машин бол утас шиг дотор нь камер, микрофон, GPS, интернет холболт бүгд бий. Тэгвэл хятадын програм хангамж дата системтэй холбогдсон машин хэрэглэгчдийн байршил, яриа, зуршлыг цуглуулж болох эрсдэлтэй. Үүнээс болж Америкийн нэгдсэн улсын засгийн газар 2027 оноос хятадын програм ашигласан машиныг 2029 оноос бүр техник эд ангийг нь хүртэл хориглох шийдвэр гаргасан. Мэдээж энэ нь технологийн хяналт гэхээс илүүтэй эдийн засгийн өрсөлдөөнтэй холбоотой. Хятад машины үн хямд технологи хурдан байгаа тул Америкийн үйлдвэрлэгчдэд том дарамт болж байгаа юм. Цахилгаан машин шатлаа гэх мэдээ сүүлийн жилүүдэд бараг улиг болсон. Хятадын машинч бэ, Теслач бэ шалтгаанаа нэгжил. Энэ бол батарей юм. Литиум-ион батарей дотроо асар их энерги хадгалдаг. Хэрвээ тэнд богино залгаан гарвал эсвэл цэнэглэх явцад хэд халбал thermal runaway буюу гинжин халаалт үүсдэг. Нэг эс халбал дараагийн эсийг халаанд тэгснээр бүх батарей шатаж эхэлдэг. Жишээ нь 2023 онд нэг BYD EV түргэн цэнэглэгчдэр гал гарч хэдхэн минутын дотор бүх машин шатсан. Tesla ч гэсэн үүнтэй адил осол хэд гаргаж байв. Энэ нь зөвхөн үйлдвэрийн алдаа биш. Хэрэглэгчийн буруу цэнэглэлт, хэд хүйтэн нөхцөл батарей хамгаалах систем доголдох, дуудлан хяналт муу байх зэрэг олон хүчин зүйлс нөлөөлдөг. Галын хамгийн аюултай хэсэг нь EV-ийн гал унтраахад хэцүү. Учир нь батарей дахин хаалж дахин асдаг. Зарим улсад EV-ийн гал унтраахад 3-5 цаг 10,000 литр ус шаарддаг тохиолдол ч бий. Тэгвэл Хятадын цахилгаан машины хаягдал газар гэж юу вэ? Хятад улс одоо дэлхийн хамгийн их EV үйлдвэрлэж байгаа улс. Гэхдээ одоо нэг шинэ асуудал гарч ирлээ. Цахилгаан машины хаягдал талбай. Дорооноор авсан бичлэгүүдээс харахад Хятадын хэд хэдэн хотын захад мянган шинэ цахилгаан машин зүгээр л хаягдсан байна. Зарим нь түрээсийн компаниуд дампуурсан, зарим нь зах зээл илүүдэл болсон. Зарим нь батарей нь муудсан учраас дахин ашиглах боломжгүй. Батарей дахин боловсруулах систем бүрэн хөгжөөгүй тул эдгээр машин байгаль зүгээр л орхигдсон. Тэдгээрийн дотор литий, никель, кобальт зэрэг хорт металл агуулгаддаг. Энэ нь хөрс, усанд ч гэсэн сөргөнүүлээд. Сонирхолтой нь энэ асуудлыг шийдэхин тулд Хятадын засгийн газар 2025 оноос EV battery recycling policy хэрэгжүүлж эхэлж байгаа юм. Гэхдээ энэхүү зүйлийн хэрэгжилт нь одоогоор сул байна. Хятад бол цахилгаан машины ирээдүйг тодорхойлж буй улс. Гэхдээ дэвшил бүрийн ард асуудал бий. Мэдээллийн аюулгүй байдал, батарейны галын эрсдэл, дахин боловсруулалтын сорил, эдгээрийг шийдэж чадвал цахилгаан машин хүн төрөлхтний ирээдүй болно. Харин шийдэж чадахгүй бол энэ технологи өөрийгөө шатааж мэднэ. Тэгэхээр таны бодлоор цахилгаан машин ирээдүй хаашаа явах бол энэ талаар сэтгэл хэсэгт үлдээгээрэй. Мөн түүнчлэн Монголын зах зээлд эдгээр машин хэрэг үр өгөөжтэй вэ?